Би шинэ оны мэнд шив ширхийн цагаахан ширхүү ширхийг тосон. Юу вэ өө? Юу хуцаад? Юу шинэ он шинэ жил вэ? Аа? Наад баяр чинь дуусчихаагүй юм уу? Одоо юу юугүй цагаан ногоон сар хаяанд ирчээд байна өө. Наа шампанскээ цааш нь тавь. Ширээрээ суу. Хэдэн бууз чимэх. Чүм одоо галзуу юм хөөш. Чи шинэ он гараад дөнгөж нэг хонож чи юу бууз мууз вэ? За гоё. Наргиа одоо надлаа хайчих за. Минээс нэг яачих авчих. Энэ монголчуудын одоо гэм биш зан л даа баярлахаараа зогсохоо мэдэхгүй. Юу болоогүй гэж юу юугүй тулаал ирнэ штэ. Монголчууд дандаа ингэж юмыг тулгаж идэх байхгүй заваан. Тэгээд тулгаад оочирлоол хэрүүл уруул үүсгээл улаан ногоон оочир болохгүй штэ андаа тэгэхгүй. Одоо энэ ингээл ядаж буузаа хөлдөөгөөд ингээд эртхэн бэлдээ тавьчвал бид нарт амар тийм үстэй. Чи одоо мангар юм уу тэнэг юм өвчтэй солиотой толгоонд сомтой юм уу хөөе? Хаа байсан нэг сарын дараа болох баярыг одоо бэлдээд байхдаа яа тийм. Хүснээ чи бууз мууз. Тэнэг юм уу чи? Бүхэл бүтэн нэг сар гэж юу яриад байгаа юм бэ? Би чамд хэлээд байна штэ. Ойлгож байна уу? Наа чинь өчнөөн ажил байна. Ингээд наацах энэ бууз ажиллагаа байна, ууц ажиллагаа байна, бэлэг ажиллагаа байна. Энэ тоос гэр орноо цэвэрлэнэ гээд зөндөө ажиллагаа байна. Ойлгож байна уу? Чи цаагуур реклам үзсэн үү? Үгүй. Тэр цагаан сарын рекламнууд гараад эхэлсэн байлаа штэ. Тэ? Аль экспо байна, аль үзэсгэлэн худалдаа байна. Тэднүүсийг судалсан уу? Судлаагүй. Судлаагүй чи. Тэ? Дээлээ бэлдсэн үү? Бэлдээгүй. Дээл хувцас хунараа бэлдээгүй. Хэний дээл хямдарч үү? Хэний охин зарж гин тэ? Хэний айрыг эсч үү? Хэний охин өсч үү? Аль аймгийн ааруул хямдхан байна? Аль аймгийн ааруул нь үнэтэй вэ? Судал ойлгож гин үү? Судал. Үгүй эртхэн бэлдээ, бэлдээ. Наад хувцас хунараа соль. Дээл малгайгаа өмс. Наашаа ирс суу. Йоо. За за за. Хөөш. Мань юу штэ. Элдэж чимхэж мимхэж болж чадахгүй. Ганцхан тоолж чад штэ. Зүгээр үү? Бүр нэг ажилгүй штэ. Ажилгүй төдий зэрэг байхгүй. Наашаа суугаад ядаж тоол одоо тэгээд юу хийж исэн Монгол ах хүн цагаан сарынхаа юмыг бэлдэж мэлдэж авахгүй тэгээд алив наад хувцас хуцаа тайл одоо дээл мэлээ өмс юм чи одоо юу юуг цагаан сар болох гэж байгаа чи тэнийг юм шинэ жил мжил за юм европчууд юм гадаад юм монголчууд энэ чинь цагаан сараа сайхан энэ чинь жинхэнэ монгол шинэ жил байхгүй. Эндээ бэлдэн шүү эрт.